Тэгсэн чи төрөүний цов ч сайхан шингэчлээ. Амар тустай цов байсан те. Алган сайн. Хаа ямар гоё нохой. Вау. Юу нохой эзэн гоё байгаас те. Нохой нь гоё юм аа. Эзэн гоё байх чи. Энэ ави бол хүүхнүүдийг би андахгүй те. Манай энэ ав шинээр исэн баг та. Мэдгүй. Яа явцсан уу? Яа явлаа штэ хөөе. Яах вэ хөөе? Юу яах вэ? Чи хайцах гэдэг юм бэ? Сайн агаан дөө. Нохоо нь яасаг хөөрхөн болцсон юм. Ёстой том болцсон биш. Ахыгаа таньж байгаа штэ. Агаа нь энэ байрных штэ. Нэг байрных. Ах нь чамайг бүр ийм багтаа нохоо гэж ийм багт мэдэн штэ. Ахтай нохоо хоосрыг хүчдэх үү? Ахад 30 секунд хэрэглэчихэд өгдөх үү? Агаа таньж байгаа штэ. Агаа нь алга болохгүй за. За баярлаа. Баярлаа мэдөө. Баярлаа. Хүү. Хүү цэкүү. Happy. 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 Happy биш штэ. Яна та зүгээр үү? Ай, happy хайчва. Миний happy. Happy. Нохоогоо хайхад байгаа юм уу? Харин тийм ээ. Би нохоогоо алга болгосон сая. Өө Яна тэр аваар сайн хайсан юм уу? Би тэргээр зөндөө хайсан байхгүй. Нохоо байхгүй. Би нохоотойгоо 5 жил хамт амьдэрсэн байхгүй. Яг ийм нохоо аим хөөрхөн. Happy-гээ нохоо чи хараагүй юу? Хараагүй. Яна. Би нохоогоо яана happy яна. Би ч гэсэн олон жил тэжээсэн нохоогоо алга болгож ирсэн болохоор танд ямар байгааг сайн ойлгож илэн л да. Хоёлаа эсвэл хамтдаа хайх уу? Би сая тэргээр зөндөө жог амарч байгаа хай те. Happy. Ямар хөөрхөн эзэнтэй нохоо вэ? Өстой царайлаг юм ба танай нохоо. Манай нохоос айгүй царайлаг. Байсан бол хийлдүүлж чадахгүй. За за, тэр яа. Хөөе би хоёул нохоогоо олох юм бол яа чи миний нэрийг хууцсахгүй. Чи манай нохоог харах юм бол над руу яриарай зөө. Өө тэгээ тэгээ. Хөөе чи бас надад дугаар өгчдөггүй. Би чамайг бас өглөө нохоо мохоогоо салхилуулж байгаа чи манай нохоог харж байгаарэ гэд яриадгүй санал За, мессеж хийдэггүй. 99 22 28 81. Аа тийм үү. За за. Нохоог чи хэрвээ би олох юм бол залгана за энэ дугаарлаа. За хоёул жоохон байж байгаа хай те. За тэгээ тэгээ. Happy амар хөөрхөн нохоо. Хөөе цэкүү. Хэпи чи тэнд яваад байгаа юм шүү. Явъя. За за би Оо ашгүй дээ. яриарай. За тэгээ тэгээ. Хөөе явъя та. Мати. Битэ маяад чи. За яасан? Яах юу тий? Өдийн наслтаа та анх удаа амьдралдаа нохооны үе барьж хүүхэн эргүүлдэг хүнийг би харлаа. Нохооны уягаар хүүхэн эргүүлсэн. Тийм ээ. Нэг тэнэг юм. Би сая энэ урд цаатанд явж ихгүй юу? За. Тэгсэн чи айгүй хөөр хүүхэн нохоогоос алхиулаа явж ихгүй юу? Оо ямар хөөр хүүхэн би очиулзаа гэсэн чи энэ нэг тэнэг юм гэв үдгээ жүтгэн шиг хаараас чи гараад ирсэн. Гартаа нэг гүсээ нохооны юм барьцсан. Тэгээд happy happy гэж явсаар байгаа нэг хүүхэн дээр чи яваад очлоо шүү дээ. Энэ ёстой бүтэхгүй. Тэгээ чи Цэкүг ямар мэдэхгүй шүү дээ. Наа чи анх удаага ингэж байгаа юм биш. Тэрэндний үнд нь ундууцаад байгаа. Аа би атаагаад ахгүй та. Атаагаад. Болоо бол бол чи. Тэгвэл болчихгүй юу? Манай энэ уртлын байр тун дажгүй бүсгүй ирсэн байх шүү. Шиг. Америк сургуульд өссөн. Тун гайгүй ажил хийдэг. Гой би хата хараа шууд нүд булаана. Тэр ч тэгтээ минийх болчлоо л доо. Оо. Америкийн сургуульд өссөн. Тэгээ тийм царайлаг хөөрхөн бүсгүй одоо энэ Цэкүг тоох юм болоо да. Тэр тусмаа тоон заяа. Эр хүнд 13 их байдаг бол тэр нь 70 130 их байна. Тэр тусмаа тийм хүүхдүүдийг би бол тэгээд л тэгээд л тэгээд л ав чи харсан биз дээ. Яа энэ цэкүгээ. Нохоо байхгүй ш нохооны оосор олно штэ. За. Бос. Хүнкээ авах. Ажилтаа явуул. Үгүй чи энийг харал та бүр хөөрхөн богооц дээ. Үүшээ ямар хөөрхөн хөхт вэ? Яг ээж. Үгүй бүр энэ нь бүр хөөрхөн богооц дээ. Үгүй сарна. Энэ хөөрхөн биш вэ нү? Хөрх минь аа хөрх минь. Энэ амар сонио. Ийм хөөрхөн хүүхдийн зураг харчаад сонио штэ. Яасан юм дээ. Хөөрхөн л биш дээ. юм а нэрээ. Бүши. Нэрээ би чамаас асууя гэж бодоод идэв. За. Чи өөртөө тийм аюур дургүй байсан үнийг яаж бүр өөр юм болгоод бүр хүүхдээ гаргачих вэ? Би юу? Тэ? Хүн битгий хэлээрэй заяа. Яасан? Нэгсэн бохгүй юу? Би нэг алдартай зургаач дээр очиод За. тэгээд тэгсэн чинь тэр зургаач надад нэг Сахиус өгөөд За. тэр сахиусандаа юу хийсэн гэж? Юу? Нэг дотоож хайртай хүнийхээ дотоожийг нь хийвэл тэр хүнтэйгээ гэрэлдэг гэд. Тийм үү? Тий. Дотоожоо. Тий. Үгүй итгэмээр үлдээ. Гэтэ бүр үнэ. Үгүй тэр сахиусан дотор нь хайртай хүнийхээ дотоожийг хийх юм уу? Тийм ээ. Мэрл юм бэ. Ямар гоё юм бэ Цэко. Баярлалаа. Таалагдж байна уу? Тэгэлгүй яах вэ? Би над палаажиж анх хараад чамд зохих юм шиг санагдаад. Тэгэл авлаа. Баярлалаа. Хүүе. Эн чинь ээс арзмаар биш үү? Аа. Үгүй ингэ чи миний арзмаарыг яаж мэдчих авсан юм? Аа. Би эмэгтэйний нэг хараад тэгэл нүдэрээ сканерчдаг байхгүй юу? Тэгэл ямар арзмаар өмсдгийг мэдээл. За, битгий хотлоо яриа тий. Аа. Гоё юм аа. За таалагдж байгаа нь хоёлоо нэг тулгах чил та. Тэгэлгүй яах вэ? Төлөө. Нараа хизээч хагцас салахгүй найзууд гараа зүрэлд уучдаг байхгүй юу? Хойлоо хизээч хагцас салахгүй найзууд чиг гараа зүрэлээд уучдаг уу? За, тэг. Жог алдчихлаа. Би ичээ чинь зогсож байгаад гараа зүрэлээ уучих болно зү тэ. Болгүй яах вэ? Ой. Яасан бэ? Үгүй цэгүй зүгээр мүү? Чамд ямар нэг үнэр өнөртөхгүй нүү? Биш биш нэг Нүү. тийм нэг юу их үү? Нэг баасны үнэр өнөртөхгүй нүү? Үгүй. Даваа. Аа, яасан цэк баг. Ойл болч бөглөрөг үстэй. Бөглөрөг яасан? Зүгээр ах шүү. Чи бохир бохир асгасан юм уу? Ээ, ажилдаггүй яах ч гэж тийм айл хэдий асгацсан яасан? Нэг л эвгүй үнэр өнөртэй. Зүгээр л шүү дээ. Харин тий. Даваа. Аа. Чи усан дортой. Усан дуу. Орно. За. Яа. За, цэхгүй юу ч л үнэртэхгүй байж тээ. За. За. Яава. Яасан бэ? Яа чико. За. Хизээж хагцаж салахгүй найз тий. Төлөө. За. тий. Чи чинь яагаад байгаа юм бэ? Энэ хамрын фильтр ажиллагаа болчихлоо шүү. Пүүх. Энэ хувьцааны үн ямар муухай унж байна. Хувьцааны үн унж байгаа юм чи хоёулаа мистер пицца захиалж идэх үү? Энд чи пицца ямар амаатай. Гээ найз нь жоохон өлсөөл гэж яахгүй юу? Ямар шалтгаангүйгээр мөнгө өргөчих тэнэг штэ ер нь. Оо, цэкүүг. За нөгөө хүүхэн чи бүтэмжтэй юу? Окей юу? Окей, окей. Бүтэмжтэй юу? Бүтсэ. Гэхдээ тэг бүтэмжтэй юм бол наад царай зүсч яагаад? Нараатай биш үү? Яг ингээл хол суугаал уулзахад бол их зүгээр байна. За. Яг ингээл ойртол суугаар нэг тийм. Нэг тийм эвгүй. Нэг тийм үүрмэц үнэр байна. Үнэрээ. Үнэр байна. Ямар үнэр? Аа нэг тийм нойлын гэхэд нэг аа биш. Нэг тийм Ямар юм? нэг тийм Нэг тийм гэж иймэрхүү юу? Иймэрхүү. Гэхдээ оц нь арай өөр. Нэг тийм ямар гэмээр юм бэ нэг. Одоо юмар зүрлээд хэлтэй урд өмнө үнэртсэн юм уу яасан? Би урд өмнө тийм үнэр үнэрч байгааг бол сайн мэдэхгүй байна. Аа чи бити худлаа яар. Энийний арганд нөгөө хүүхэн орж гараа энэ өөрөө залхаад тийм арга хэрэглэж яахгүй юу? Чи ер нь нэг хүүхэнтэй 2 хоногоос илүү хэтэрдэггүй үсттэй. Гой гой тийм биш гэдэг чинь нэг тийм. Нэг юр усын нэг тийм. Ерөөсөө урд нь үнэрлж байгааг үнэр байна. Гэхдээ яах вэ? Зарим хүүхнүүд чинь нэг тийм нялуун тод хурц үнэртэй үнэртэй ус цацдаг штэ. Аа тэгэл юм үзег юм шиг цацаал явдаг ш зарим нь. Тийш тий. Тийм те. Гэтэл нэг Өөр л үнэр байсан да. Хөш. Тэр хүүхэн чинь нохоод ижээдэг те? Тийш дээ. Нохооных нь бас энэ тэнд наалтсан байсан юм болов уу? Яг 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 нохооны бас. Ээ миний бодлоор Жисэн ба яг нохооны Чи бас. нохооны бас үнэрлж үтсэн юм уу? тий үтсэн юм уу? Зээгүүл дээ. Миний бодлоор л шүү дээ. Зүгээр шиврэн. Оо. Сахиусаа олчихсон. Одоо дотор өмд. Хаанаас яаж болох вэ? Нэр ганаа байгаа шүү дээ. Ганаараа залхна. Яач байна гэж. Богино хөлт болохоор удаа явд юм ааш. Үе. За сайн уу? Сайн уу? Али тэрий. Сансан шүү. Сансан уу намайг? Нэг их санаагүй. Оо энэ их өөдгүй шүү дээ. За өнөөдөр хоёр орой хоёлаас гой сун шүү заяа. За тийм. Оо эртэг шиг ээж рүү уцтаад оройтлаа гэдгийг хэлчихье. Заяа. Тэгэхгүй бол айгүй бол санаа зовчих шүү дээ. Тэ? А байна уу? Ээж үү? Аа, ээж танд нэг юм хэлэх гэсэн юм аа. Оо дахиад эхэлж гинүү та? Ээж ээ. Тийм ээ би ээж чинь тэгвэл. Би өнөөдөр нэг ганатаа суугаад жоохон оройт шүү заяа. Тэгээ тэг дураараа яваа. Дураараа яв мэдүү. Юу гинэ? Гэрт хөдөөний хүмүүс ирээ дээ. Манай охин шоу цэнгэлтэй гүн сайн шүү. Тэ юу гэсэн надад унтах өрөө олдохгүй юм уу? Оо. Тэгээ би яах юм? Найзандаа очиж чоноо. Би хэнийг очиж чонох юм бэ? Галзуурсан юм аашаа. Бүр яг галзуурч чинь. За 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 за. Яасан? Ямар нэг юм болсон юм уу? Гэрт баахан хөдөөний хүмүүс ирсэн гинэ. Оо. Одоо надад унтах газар байх. Найзанд очиж ончих гинэ. Хэнийг очиж онох? Би танад очиж онч болохгүй бах тий. Манад уу? Тий. Үгүй болно шүү дээ. Болох юм уу? Тийм манад ч л ханчихгүй. Манай өрөөнд тэгэл хамтдаа гоё юм яриад. Тэгвэл тэгэл та. Тэгэл та. Тэгвэл хоёул энд суучаа тий. Шууд танад чи. Тэгээ нэг бүр танад сууя. Тэгээ ор тажтайхаа юмыг яриа заяа. Аа. Яа яа. Тэр яг санаа. Манад нэрээ манай ахын нэг найз өгдөн шүү дээ. Тийм үү? Тийм. Аа? Тийм. Мэдгүй. Тийм үү? Тэгэн зүгээр үү? Яа, ихтэйдих. Заримдаа тийм өмхий үнэртэй бас төрөлдөг хүүхнүүд байдаг шүү дээ. Тийм л бас байсан юм байгаа ч дээ. Гэл өнөөдөр хэдэн цаг хүртэл сууж болох учраас бэлтгэлээ сайн бацгаа та. Бас нэг төрсөн бас нэг тийм байхгүй л дээ. Хөөе нараа. Хөө. Илтэрсэн баг шүү. Гайхалтай сайхан харагдаж байна. Энэ чиний бэлгэлсэн даашин. Вау. Ямар вэ? Хөөрхөн байна уу? Ямар байна? Оо сайхан. Яасан бэ? Төрүүлж ирнэ гэдэг чинь джентльмен хүний зам баггүй. Аа. Вино ол та. Хийгээд өчгөлдөө. За. Зэкүү. Аа. Наа царай чи яагаад байгаа юм бэ? Царай? Аа. Чиг болгоос тээ. За. За. Ийм хөөрхөн царайгаа яагаад гараараа дараад байгаа юм бэ? Аа. Яасан бэ? Яагаад ч гээ. Чи энэ дууг сонстоо. Гой дөө. Би Америкт байхдаа Сонсдог байсан байхгүй юу? Аа, ямар гоё дуу гэж. Энэ дуу сонссон чинь хуучны юм санаанд орчлоо. Цэг унаш. Хойло бүжиглэе. Өө яах юм? Юу яах юм? Би бүжиглэж чаддгүй маа. За, цэгүү. Дараа би бүжиглэдэггүй маа. Бүжиглэе, бүжиглэе. Аа! Ингэж бүжиглэлтэй. Ваа. Ай. Па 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 па. За бүжиглээ болио. Бүжиглээ болио нараа. Яагаад онд цэгүү? Хүмүүс хараад штэ. Харчлаа гэлтэй ямар хамаатай. Бүжиглэе л татгүй. Найз нь харчлаа болох нүд аргаад. Энэ дунд би амар дуртай байхгүй юу? За. Талаа талаач тий. За. Хин хин байна вэ? За байж байгаа. Оо цэг баг. Хин санчрах хоёр байхгүй байгаа минь. Ахаас нь бүгд Оо, бас. Үгүй. Хөөе сайн уу төгөлдрөө. Өө сарнаа хамт ирж байгаа юм уу? За, Харин та хоёр чи яага хамт ирдэг лээ? Харин эднийд бахан хамаатнууд нь ирсэн гинэ. Тэгээд ханах газаргүй гэх юм дагуулад ирлээ. Харин тийм, би уул хэлсэн юм а. Тэгэж төвөгдөж яах юм гэсэн чинь ганаа чинь чирсээр гал аваад ирэх юм биш үү? Чирээд дээ. Э чирсэн биз дээ. Манай ганаа бас тэгж яадаг. Сайхан сэтгэлтэй охин биш үү? Яах та маань миний мөдөө чи ахыгаа л өөр яагаад их. Оо яа нууцлаа. Уц дугаараа тий. Мано. Хэн бэ? Төгөлдрөө би байна. Тий би байна. Би боож өгмээр байна. Яагаад энэ дэлхий дээр энэ тэнэг юм байж болд юм бэ төгөлдрөө? А? Ви бас ахын пав дээр байж байна. Хурдан ирээ та хоёр. А? За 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 бити балаа юм яриа та. Одоо гарлаа. За наана байж. За. Яасан? Цэг бах ямар нэгэн болсон юм уу? Гүү зүгээр зүгээр ахын гарчаад ирээ. Үгүй явах гэж байгаа юм уу? Харин ойрхон явчаад ирд юм уу? Юу сарнаа. Аа та хоёр гоё хөгжилтэй байгаарай заа. За хурдан ирээрээ. Зүгээр ээ танаа. За ихч ус уух уу, суу уух уу, ус уух уу? Жуус уух уу? Хужирт ой. Хужир та. Аа. Болж байна. Хүш. Танах нэр ямар гоё юм бэ? Би танаа гэртээ нэг танилцчих уу? Тэгээч дээ. Энэ дэшээ юу байдیں۔ Миний өрөө байгаа өөр юу ч байхгүй. Аа. За, зэндээ нэг өрөөтэй. Ийшээгээ ингээд энэ хний өрөө. Төгөлдөр ах, цэг бах хоёр идэх байхгүй наа чи. Тийм үү? Үзээд ах юм байхгүй. Төгөлдрийн өрөө. Хичээ. Таашраа. Эрэгтэй хүмүүс ихэд бас цэвэрхэн сууд юм байна. Хүшээ. Хоёлаа ингээд усуугаа суугах юм. Төгөө өрөө уух юм. Арх үйл та. За за тавсан юм аа. Нэрээ. Манад хатнарын удаг Джейн драфт байгаа шүү. Байгаа юм. Баг. Гарахад ирээч тээ. Уух уу? Уйл та. Яа тийм тийм. Ахуусаа гоё гараа гэсэн юм чи. Тийм шүү дээ. Чи одоо энэний төлөө ганцаараа ингэ уугаа суучих тий яах тий. Тэр чи холмос гэдэг байхгүй та. Заримдаа эрэгтэй хүнээс ч гэсэн үнэрчил байдаг шүү дээ. Тэ? Үгүй ээ. Тийм биш аахгүй юу да. Тийм гоё хүүхэн надад таалагдаад бүх юм нь тохироод би дурлцсан байж хахад тэр үнэр нь бүр нэг хамар сэтэлчих гээд. Тэгтээ биш үү? Хамгийн гол нь өөрөө тийм үнэр үнэртэй гэдгийг мэдэхгүй байгаа аахгүй. Чи өөрөө өөрт нь очиод хэлчихээч тий. Чи битгий солио. Би эмэгтэй хүнд очиод тийм сэтгэлийн өвдгсөн. Хогийн юм яриад байж явах уу те? Би ямар ч эмэгтэй хүнд тийм муухай сэтгэл төрүүлмээргүй байна. Би ямар муу хүн биш. Би ямар муу хүн биш. Би муу хүн гэдгээ би муу хүн болж харагдмааргүй байна. На чи угаасаа л муу хүн шүү дээ. Ой Зэко. Чи тэгээ тэглээгээ тэр үгэндээ дургу болчоогүй юм байгаа үстэй. Тэр хүүхэн үнэхээр царайлаг, сайхан биетэй, сайхан сэтгэл. Даач тэр үнэр нь бүр нүд аргуулад хамарлуу яагаад ах юм аа. Хэрэг хүн байж уйлгнаа шалчгана. Ямар хэрэг байсан бэ чи одоо? Үлгэрт гардаг усан нүдэн гүнж юм ааш. Одоо боль боль. Ийм байж бас одоо хүүхэн эргүүлэх санаатай. Йоо. За цаана нөгөө болоо нөгөө дотор утсан. Хөшээ. Энэ төгөлдрийн ор юм бах та. Йоо. Юу вэ? Үнэрт болсон үнэрт чинь шүү дээ. Нараас уутах. За хой гэртээ ирчлээ хой. Сэрэг сэрэг сэрэг. Би бүрт ирчих юм. Энэ нөгөө үнэр үнэртэй л аахгүй. За Зэко хой. Алей. Ой. Өрөөнд орж унтаа хой. Чи яхаар ингэж хууд юм бэ ер нь аа? Алей. Үш. Баш тий. Найзынх нь хамар тэр нараагийн үнэр нэг чигсэн байж За за балаа. хаанаас үнэр хаашаач үнэрсэн нөгөө нараа л үнэртэй байгаа. За алей ангалах. За. Төгөлдрөө төгөлдрөө Биш унтаа. Яа. Ядарч үхлээ штэ. Үши. Юу хөөрхөн зураг вэ? Олцсон. Юу вэ Зэко шинэ онцгүй юу вэ одоо Йой. юу сон чимээ Йой. Яа яа Яа. яа энэ толгой яач вэ? Би одоо өчтөр уугаагүй мөртлөө толгой өвдөд их юм. Чинийх бас өвдөд байгаа юм уу? Минийх бүр ингээ таллаа бүр бамбайтл нэх хийгүү пат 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 гэх ногос руугаа өвдөд байгаа бүр юм. Минийх бүр гавн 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 гэж өвдөд шин. Йоо. Йоо энэ юм юм идэх сонирхолж алга. Йоо. Чи одоо яаж идэж чадж байна? Та хоёр надаас баг уучид одоо заяагүй ууж чадахгүй. Чи одоо бүр сурцсан юм уу хайшаа юм бэ чи? Юу ч болоогүй юм шиг байж байгаа юм. Чи одоо манай гэрээ хамаг идэх уух юмыг ухаалж одоо бүр хуурайлж дуусгалаа. Чи болдох үү? Чи гэртээ харж ид. Дандаа манай гэрээ юмыг одоо юучгүй хуурайлж. Аа, ийм биш. Ажилдаа ирсэн юм аа. Өө сарнаа явах гэж байгаа юм уу? Харин тий. Ажилдаа очиод. Цай уугаа яваач. Өө зүгээр зүгээр. Ганаа гаргаж өгч байгаа юм уу? Харин тий гаргаж өгье. Мэдээд үгүй цаашаа эмээсээ ороод ахтаа нэг шар тайлдаг юм аваад ирээч. Ахтаа бас нэг яваад ирээ. Баяртай сарнаа. За баяртай. Бүгдээрээ баяртай. За Ахтаа шартууд юм аа зөө. сарнаа баяртай. Баяртай. Яа. Хөөе. Төгөлдрөө. Яа. Чи энийг дараад үзтээ. Юу дараа? Энийг энийг үзтээ. Яац юм? Энд нэг эвгүй байна. Өвдөд. Яа. Яа. Наа чи бамбаг алдсан байж тээ. Аа тийм ээ энэ бүр Яац юм? мэдхгүй энэ бүр яг ингээд талж өвдөө бүр ингээд ногс руу ян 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 гэх бүр энд нэг л эвгүй байна бүр. А чи архины усан аван гүйж ихгүй юу? Яа тийм гачи балер юм яриад чи. Яа. Сайн байцгаана уу? Хөөе. Сайн уу? Хөөе. Ийм ирчин хийж явж байгаа. Харин тий. Сайн харин дэлгүүр харсан чинь гинт загсан талах хараад чамайг санаа төрөөл ирлээ. Чи чи дээр морож харахаараа намайг санаал модон чихэр харахаараа санаал загсан даа. Аа тэр нь арай юу юм бэ? Энэ нөгөө Нара. нараа. Өө нөгөө салхи. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Аа та нар цайгаа ууж исэн юм уу тий? Аа би цайгаа угаад байж. Ий чи суу нараа. Оо тэгэл. Мойл би хувцас шүлж. Эй яах юм? А? Аа за за. Бүгж байгаа би хүн. Баярлалаа. Цүнэрийн ойлгохгүй байна шүү дээ. Танах ч харих сайхан сэлүүхэн юм биш үү? Дан ирчүүд суудаг гэхэд би арай дөнгөж цайраа дасгалаа хийж байгаа ярьсан чи бүр халуудчихлаа. Гадаа ч гэсэн их халуун байна уу бүр. Танах юу цонхоо онгойлгоцсон уу? Онгорхоо. Яасан бэ хараа? Яасан бэ хараа? Яагач гээ. Аа Харин өчтөр харин жоохон ууцаж толгой өвдөд бүр. Юу тийм үү? Тий, харин. Хараа да. Аа. Зүгээр хараа. Өө зүгээр. Зүгээр. Яагаад юм бэ миний Яагаад яач? Худаа найзуудынхаа хажууд бие бариад байж гэнэ. Ингээд хайр үргээд байдаг байхгүй да миний ард. Хөөх. Танах чи нэрээ ямар гой гой сүвнэртэй юм бэ? Хүү тэр хараач. Миний дуртай чихрнүүд байж тээ. Хүй чи тэр чихрэн дуртай юу? Оо миний арь эсвэл тэр чихрнүүд дуртай юм уу? Өө дуртай дуртай. Ямар гоё юм бэ? Хөөх тэр бас хараа. Манайд бас яг энэ сүнээр өгдөн шүү дээ. Тий. Чи одоо яага маяглаа нүд мүд ачмал байгаа чи. Чи яага маяглаа нүд мүд ачмал. Гүй гүй гүй. Яасан зүгээр үү? Зүгээр зүгээр зүгээр. Нүдэнд чи юм орсон юм уу? Гүү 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 сая ингээд аргаа авчлаа. Оо эсвэл долоохор на юм орсон юм чи. Зүгээр зүгээр зүгээр. Өө энэ манай хиний төгөлдрийн дүү ганаа танилцсан. Баярлалаа минь дөө. Аа цэг бах. Өө за баярлалаа. Сайн байна уу? Оо сайн байна уу? За чинтэй ирсэн юм уу? Тий. Хүүе. Юу өнөртөд байгаа юм? Хой. Ха? Нэг цаны өмнө өнөртөд байгаа юм. Хай. Та үнэтэй байна Үгүй. уу? Хүүшээ. Хулмас үнэтэй ч тий. Ямар заваа юм? Юу хулмас вэ? Хүүе ихчээ. Танаас үнэтэй ч тий. Надаас уу? Аа яана. Та яг манай найз шиг хүчтэй болсон юм шүү дээ ихчээ. Юу ямар өвчин? Яагаад энэ чинь нөгөө нэг юу шүү дээ? Хулмас шүү. Хулмас ахтай яхаа тий. Үгүй эгүй. Юу вэ? Аа та мдээгүй юм уу? Нэрээ ийм өвчтөй хүмүүс өөрсдөө өөрөөсөө мэддэггүй гэсэн. За санаа зовлдгүй. Энд чинь өөрөөсөө амар амархан нэг имлэг дээр очиод мэс тас хийгээл тэгэл зүг зүгээр болчдөг гэсэн. Яах гээд байгаа юм бэ? Санаа зовлдгүй заа юу хчээ. Би хэрвээ таны хүсэх юм бол найзаас утасны дугаарыг авч өгöd. Аа баярлалаа баярлалаа хэрэггүй. А тэгээд энийг амжилуулахгүй бол эргэн тойрны хүмүүс аяг өгцөө байдаг гэсэн ихчээ. Ха баярлалаа. Баяртай. Та нэрээ дугаар авал аваарай ихчээ. Хэрэггүй баярлалаа. Юу нараа. Баяртай. Чи одоо тэнийг маач юм бэ чи? Яасан? Чи наач эмэгтэй хүн шүү дээ чи. Бид нар хэлж чадахгүй санаа зовоод эвгүй байж ах чи чи. Пүт пат гэдэг манай Харин маш. хэлсэнд маань баярлалаа юу. Та нарын хин ч хэлж чадахгүй байгаа сте. Тэгээд хин ч хэлэхгүй байхаар чи эн чинь дээр олон түмний нүдэн дээр ингээл явна штэ хөөрхөн амтан. Харин ч хэлсэнд маань баяр. Чи юу сүртэй юм. Энд чи жижигхэн мис цаас хийгээл зүгээр авчдаг гэсэн. Ой, Бүх цогнууд онгоолгоо над гэр орны түүний талаар амар юм боллоо. За сүртэй штэ. Энэ энэ бас нэрээ бас арай л аагтай авлаа чи өнөөдөр. Хуушуур хайцсан юм шиг бүр. Амар үнэтэй. Вүү. Яах вэ? яах вэ? Яах вэ? Юу юм бэ? Юу юм бэ? Ямар балиар юм авчирд юм бэ чи? Бүр яа ита үзэн нэг нэрэ. Хаана осон чи үнэ хэлчих. Хүстэй бүрдэг. Таны бодож байгаа шиг биш шүү дээ. Юу биш гэж чи? Эмэгтэй хүний нэрсэл гэж чам байдгийн байгаа ёо ёо өвдөж шүү дээ. Яа ита үз чамаагүй. Угаасаа манай гэрийнхний онцлог юм Чи дугуй чи. Бүр энэстэ бүр хар багасаал чи нэг юм юм байсан юм аа бүр. Яад юм бэ? Би бүр хүүхдээ юм бэ? Яад юм бэ? Ээ чаавас, ээ чаавас, ээ чаавас. Ээж чамайг уцаар ярихад ч л мэдсэн байсан шүү дээ. Чи юу да? Ээжийнхээ сэтгэлийг бодоход яа тийм. Чи дут. За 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 ойлголоо. Гараа. Яа та. Чи одоо ямар вэ? Хамт явъя л да яах гээд байгаа юм. Чи богино үлтэй би чи хурдан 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 шиг гүйж л би урт бүтээ үчиг. Сайн уу нараа? Оо, сайн уу. Түр үлээж яваарай. За өнгөрсөн хугацаанд сайн сууж аяа. Сайн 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 сууж та. Оо нэрэн ганаа. Чамд их баярлсан шүү. Юу? Чиний ачаар би эндээ мэс засал хийлгэсэн. Тийм үү? Заашгүй дээ. Харин тийм ээ. Нэрэн цэко. Би чамтай таараагүй байсан бол ийм сайхан залуутай учрахгүй байлаа. Чамд их баярлалаа. За баяртай. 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 Аа. Нэрээ сайхан залуу юм аа. Нэрээ сайхан залуу юм аа. Юу сайхан байгаа? Хачил юм байна. Яач вэ? Сургуулийн үнээр арилдгийг мэдсэн бол хэрэггүй салдаг гэж. Тэ эртний шиг мис тасал хийлгэмэлгээ хэлэхгүй байсан юм. Аа тэгэл би чи наа суугаа янзлал манзлал яаж хийж чадах юм тийм үстэй. Үл хох гэж.